За улс төрийн намын тухай хувьд орж ирж байна. Тэгэхээр ард түмний дунд улс төрийн намуудын нэр хүнд бол маш муу байгаа. Бид нар бүгдээрээ мэддэж байгаа. Тэгэхээр одоо бид нар Монголд байтугай дэлхийн төртлийн намгүй систем, намгүйгээр төр бүрдэх гэдэг энэ систем одоогор цохиогдоог байгаа учраас яг энэ цаг хугацаанд улс төрийн намын тухай хувьд орж ирж байна. Байдал нөхцөл байдлыг бас сайжруулсан тал руу шийдэхгүй бол бас хэцүү байгаа. Тэгэхээр энэ одоо улс төрийн намын тухай хууль маань нэлээд тийм сайн үр дүн гаргана гэж ингэж харж байгаа. Одоо манад яваад байгаа энэ нэр хүндгүй байгаа чинь Монгол улс шиг ийм одоо баялаг ихтэй, газар нутаг ихтэй, хүн ам цөөтэй улсын хөгжиж чадахгүй байгаа хөгжлөд чөдөр тушаа болж байгаа асуудал чинь намуттай холбоотой. Тэгэхээр одоо энэ ерөнхийдөө энэ арчилсан хувьсгал яснаас хойш 30 орчим жил гэж бид нар анх дахаар арчилсан үндсүүлийнхаа хүрээнд ингээд явлаа. Одоо бид нар энэ сонгуулийн тухай хууль, улс төрийн намын тухай хууль, за магадгүй үндсүүлийн нэмэлт өөрчлөлт гэдэг энэ дэр бид нар маш том зөв эерэг тогтолцооны өөрчлөлтийг хийхгүй бол бид нарт агц гарахгүй нэ. Яг энэ одоо тогтолцоогоор явах юм бол бид нар нэг шаврын дээр хий эргэцсэн халдсан дугуйтай машин шиг ингээд байран дээрээ зогсоод заримдаа ухралт ухраад байна. Тэгэхээр энэ хуулийн дээр бол бүгдээрээ тал талаасаа маш хариуцлагатай хандах ёстой гэж ингэж бодож байгаа. Бид нар нэг хаврын ачиг хуулцандаа баригдсан нэг одоо таталтцсан хураг ишгшгэл ийм болчиход байна шүү дээ. Тэгэхээр энийг задлж эрилжүүлэх ёстой. Энэ хууль нь бол энэ улс төрийн намын тухай хууляа гэж ингэж харж байгаа. За орон нутгт энэ явж байхад энэ хит устрж байгаа гэж яриад байгаа гишүүд ярьж байгаа л энэ өнө. Энээс болоод энэ шийдвэрүүд ерөөсөө дээр гарч байгаа шийдвэрүүд чинь дунд анхан шатн дээр очиж ажил болдгоо. Нэгнийхээ ажил садаа бол чөдөр тушаа болоод татаж унагаж ажлыг явуулахгүй гацаагаад байгаа. Орон нутгт 1800 одоо төрийн албаагч дутагдaltaй байхад нөгөө талд нь одоо нөгөө талыг нь дэмждэг үзэл баримталтай хүмүүс байхад тэднийг ажилд авдаггүй байх жишээт. Ахトゥ хамаатан садан бүр гэр бүл дотроо хүртэл улс төрчж байгаа нэг асуудал байна. Тэгэхээр хит улс төрчлөд гэж энийг хэлээд байгаа болов. Хатуу гүшүүнчлийн асуудлыг сая зөвлөлтөх санал асуулгын зөвлөмжн дээр батлаад гаргая уулсан. Дэмжнэ. Хатуу гүшүүнчлээ татгалцыг дэмжнэ гэд. Энэ асуудал яг энэ улс төрийн намын тухай хуулинд яаж аль зүйл залтар яаж орж байгаа вэ? Зөвлөлтөх санал асуулгын энэ зөвлөмжийг дагах уу? За дээрэс нь улс төрийн намын бүртгэлийн асуудлын хуулийн дээр яг яаж орж байгаа вэ? Улсын дээд шүүхтэр өгөөд ингээд 3 хүний бүрэлдэхүүнтэй баталдаг байсан сүүлд хуулинд өөрчлөлт оруулад бүх гишүүдийн хурал болгоод тавьсан. Одоо дахиад бүр дахиад хаашаа очих гэж сонгуулийн ерөнхий оруулалт очих гэж байна үү? Энийг нэг тодруулаад. За тэгээд энэ улс төрийн намын тамга тэмдэгний асуудал төр холбоотой заалт байна уу? Нэг бүлэг л бас нэг аливаа нэгэн сонгуульд орох гээд нөгөө одоо хүчнээ хүчийг судруулах байдлаар энэ тамга тэмдэг улсын байгууллагуудыг ашигладаг ийм асуудал гарахыг үгүйсэхгүй. Тэгэхээр энэ дээр яг энэ хуулийн дээр одоо ямар зүйл заалт байна? За сүүлд нь хэлэхэд энэ сонгуулийн холимог тогтолцоог хоёр нам оруулж ирж байгаа. Тэгэхээр энэ дээр энэ намуудын жигсаалт үйлдэлтэй холбоотой жигсаалт гаргахтай холбоотой тэр нэг фильтр дээр нь заалт энэ улс төрийн намын тухай хуулинд байна уу гэсэн. Най Сотоотор дараа хариулна. Энэ сонгуулийн хуультай одоо улсын хурлд орж иж байгаа сонгуулийн хуультай бол энэ хууль одоо хүн холбоотой ингэ тогтол олон зүйлүүдээр бид нар энд холбогдох ёстой. Тэгэхдээ таны яг асууж байгаа тэр холимог тогтолцооны нэр шиг юу гарах юмнуудыг бол энд орж ирээгүй гэдгийг хэлээ. А тэр бол одоо сонгуулийн хууль бол янз бүрээр гарч ирж байгаа учраас зарим үед мажоритар тогтолцоо, зарим үед пропорционал, зарим үед холимогоор гарч ирж байгаа учраас энэ улс төрийн намын хууль сонгуулийн хуулиа дагаад 4 жилээр өөрчлөгдөхгүй учраас тэр нарийн одоо тэгж ингэнэ гэсэн зүйлийг бол энэ хуульд оруулахад бол жоохон учир төгтөлтэй байхаа гэж бодож байна. За хатуу гүшүүнчлэлийг бид түрүү хэлсэн. Хатуу гүшүүнчлэлээс бид нар татгалзаж олон улсад байдаг сул гүшүүнчлэл буюу яг тэр одоо намын дүрм юуж хөшөөрөөд намын одоо татвараа төлдөг дотоод сонгуульдаа санал өгөх хэрэгтэй оролцдог. Энийг нь бол одоо намын гишүүн
жингэн гүшүүнгээ ингээд явж байгаа. За намын үйл ажиллагааг дэмждэг, намын үйл ажиллагаа бүтэц бодлыг дэмждэг, намын одоо эвлэн нэгцэн энэ юмуд бол дэмжих гүшүүнгээ, энэ дэмжих гүшүүний чиг үүргээр бол дэмжих гүшүүн бол харьцангуй сул байх. Ийм хэлбэр болж байгаа. Тийм учраас одоогийн байгаа энэ улс төрийн намуудын хатуу гүшүүнчлэл нэлээд сулрах байхаа гэж ингэж бодож байна. Хоёрдугаарт энэ гишүүнчлэлээр нь ялгардаж аль нэгэн намд эвлэн нэгцнийхэн төлөө үзэл бодлоо илэрхийлсэнийхэн төлөө янз бүрийн ялгуурлыг үзүүлдэг зүйлүүдийг хуулиар хуульд нийлээ хатуу зааж өгсөн. Ингэж болохгүй яа гэж цоригдсан залтууд ардаа ер нь бол энэ удаагийн хуулиар бол улс төрийн нам улс төрийн юунд бол эрүүгийн болон зөрчлийн хуулиар хариуцлага тооцдог механизмуудыг бас нийлээ хийж өгсөн байгаа. Тийм учраас энэ дээр нийлээ зааж энэ иргэдэг яасан зүйлүүд оруулж өгсөн гэдэг хэлээ. Бүртгэлийн асуудлыг бямжар бол зөвлөх нэмэт хэлж байгаа. За бямжар бол 83 82 доктор бямжар 82. За тухайн гишүүний асуултанд хариулъя. Сая та нэг асуултандаа бас тодруулж хэлж ийсэн. 3 хүн гишүүн улсын дээд шүүх юм бүтгэж ирсэн гэж. Тийм ээ. 2021 оныг хүртэл 1990 оноос хойш л гэж ойлгож байна да. 2021 оны хүртэл бол иргэний танхим бол улсын дээд шүүхтэр бол бүтгэж ирсэн байдаг. Өөрөөр хэлэх юм бол иргэний танхим хэрэг хянан шийдвэрлэх ажиллагааны журмаар өөрөө бүртгэдэг. Захиргааны ихээс илүү тийм ээ. Тэгээ энэ маань өөрөө ямар асуудлыг дагуулж ирсэн бэхээр гурван шүүгчл санал нэгтгэхэд бүтгэх үү бүртгэхгүй юу? Нэмэлт өөрчлөлтийг тооцох уу тооцохгүй юу? Намын даргаыг сонгох уу сонгохгүй юу? Бүр яваад энэ маань юу болсон бэхээр намын нэрийг өгөх үү өгөхгүй юу гэдэг асуудлыг шийдэж ирсэн түүх байна аа. Тэгэхээр одоо энэ хуулийн төслөөр яаж байгаа вэ гэхээр намын бүртгэлийн асуудлыг бол нэг мөр цэцлэе гэж байгаа. Ягаад гэвэл өнгөрсөн хугацаанд гарсан олон түүхүүд байна. Олон намуудын муу сайн жишээнүүд их байна. Тэгээ энэ сүдэлтэйгээр сонгуулийн төв байгуулга бол өөрөө захиргааны шинжтэй ажлуудыг нь бол хийнэ. Өргөдлөө бол сонгуулийн төв байгуулгад гаргах нь байна. Энэ маягтийн дагуу мөрөгдлүүдийг нь хянж үзээд тодорхой шаардлага шалгуурын хэлбэрийн хувьд нь хангасан гэж үзвэл улсын дээд шүүхэд уг өргөдлийг сонгуулийн төв байгуулга бол шилжүүлж байгаа. Сонгуулийн төв байгуулгаас хүлээж авсан энэ одоо өргөдлийн дагуу улсын дээд шүүх уг асуудлыг өмнө яаж байсан шиг нөгөө хэрэг хянан шийдвэрлэх ажиллагаа биш нийт шүүхчийн хуралдаанаараа шийдээд хууль зүйн хувьд нь өөрөө хяналтыг хэрэгжүүлж байгаа. Энэ хяналтыг хэрэгжүүлж байгаа өөрөө бас учиртай. Юу вэ гэхээр улс төрийн нам гэдэг бол өөрөө нэг талаараа нийтийн эрхцэн хуулийн этгээдийн шинжийг агуулсан юм институц. Цаашлаа төрийн эрх барих байгууллагт орж ажилладаг, төрийг бүрдүүлдэг, төрийн институц болдог. Тэгээ энэ үднээсээ бол энэ манай туршлага дээр нь бус улсуудын ч гэсэн туршлага байгаа. Шүүхийн дээд байгууллага өөрөө энэ үндсэн хуульд нийцшин үгүй юу? Цаашид энэ үндсэн хуулийн суурь зарчмуудаа өөрчлөх үгүй юу гэдэг энэ хяналтыг бас давхар хэрэгжүүлж байгаа гэдгийг би энэ онцлон тэмдэглэе. За мөн арчлын намын маань бас сүүлд гарсан юм жишээнүүдээс үүдэлтэйгээ тодорхой зохицуултуудыг оруулж өгсөн. Улсын дээд шүүхийн шийдвэр гарснаас хойш бол сонгуулийн төв байгуулга 5 хоногийн дотор бол гэрчлэгийг шууд гаргаж өгөх ёстой гэдэг юм залт. Дагаад нөгөө тамга маань энэгээрээ шийдэгдчихэв. Өөрөөр хэлбэл хугацаанд тодорхой болчих чинь хэн гаргаж өгөх нь тодорхой болчих чинь улмаар өнгөрсөн хугацаанд байсан улсын бүртгэлийн байгуулгын оролцоо энд бол байхгүй болчихж байгаа. Энэ байдлаар шийдэгдэж байгаа гэж хэлье. За Жадамбин Батэрд нэг шүн суулсан.